За юу хацсан залгасан? Энэ удаагийн Sneaker Picks сурлагын дараагийн бичлэгээр Air Max 95-ыг сонгоовч мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. Air Max гэхэр Air Max нэг юм уу? 95 толгойд нь буудаг хүмүүс байдаг баха. Миний хувьд 95 болон 97 хамгийн дуртай загвар болохоор энэ удаа 95-ыг сонгоовч мэдээлэл бэлтгэлээ. За ямар тач бичлэгээ эхлүүлцгээе. За 1990-ад оны их үеэр Nike компани сагсан бөмбөгийн пүүсний зах зээлийг эзлээд байлаа. Ерөнхийдөө гол бүтээгдэхүүн нь сагсан бөмбөгийн пүүснүүд байсан. Тухайн үед Nike олон нийтэд зориулсан, ялангуяа хүүхдэд зориулсан бүтээгдэхүүн гаргахаар шийджээ. Nike компани тэр бүтээгдэхүүний шинэ гүйлтийн ертөнцийг зочилд оруулах зүйл гаргахыг хүсэж байлаа. Алдарт sneaker загвар зохион бүтээгч Tinker Hatfield Air Max зурлыг орхисноор Tens болон бэлтгэлийн готл дээр 4 жил ажилласан туршлагатай Sergio Lozano гэх эрхэм Air Max 95-ын загварыг гаргахаар болжээ. Air Max 95 анхны Skechers зураг нь 1994 оны 4 сарын 3-нд гарчээ. Ингэж бидний мэдл Air Max 95 анхны дүр зургаа олсон юм байна. Sergio Lozano Air Max 95-ын дээдсхийг хийхдээ Grand Canyon-ы хавслыг төсөөлөн санаа авсан бөгөөд бусад хэсгийг хүний Antonov-ноос санаа авч хийсэн байна. Бутлын өсгий дэмжигчийг хүний Cern руу болон дискээс санаа авч хийсэн бол дээд үдээсний хэсгийг хүний булчин болон шүрмэснээс санаа авч хийсэн байна. Мөн босоо тоосон хэсгийг хүний хавргнаас санаа авч хийсэн байна. Одоо ингээд харахаар яг нүдэнд харагдчихвэз. Үүнээс харахад Sergio Lozano ямар их бүтээт сэтгэлээ гаргаж энийг хийсэн харагдж байгаа хаа. Sergio Lozano Tinker Hatfield-ийг ин доор ажилтдаг хүмүүс юм байна л да. Tinker Hatfield үргэлж доор ажилтдаг хүмүүсээс ингэж асуудаг байсан гинэ. Шин загвар гаргаад Hatfield Tinker Hatfield дээр очингууд уулын гой загвар нь story нь юу юм? Түүх нь юу юм гэж асуудаг байсан юм байна л да. Үүнээс слот Sergio Lozano энэхүү гутлыг би дан хийхдээ маш ардэн түүх дээр хийх хүссэн байна. Хүний Antomic Argus дээр ш баг Air Max 95 дээр тайлбарлахад бидний илүү ойлгохоор сайн ээжээ. Sergio Lozano гутлыг Нён, Вольт, сарл өнгөөр хийх болон гутлын уулыг хар өнгөөр хийх санаа гаргачээ. Хар өнгөөр гутлын уулыг хийснээр богдол тол болон сайн харагдахгүй мөн тол босонч нуух зоригтой гэсэн юм байна. Лазано анхны скетчер зургаа Nike-ийн танилцуулгад асар их эсэргүүцэлтэй тулгарч Nike энхүү загварыг худалдаанд гаргах ямар ч боломжгүй гэжээ. Үүний тухай Лазано Sneaker Freaks сэтгүүл ярьцлага өгөхдөө загвар болон өнгө жижиг Nike эсвэл шүртэл асуудал үүсгэсэн. Анх бид загварыг гаргахдаа Nike эсвүүшгүй гаргасан. Учир нь бид дизайны гооцын хувьд хүчтэй гэмээ итгэж байсан гэжээ. Гэхдээ жижиг засвар орсны дараа Nike худалдаанд гаргахыг зөвшөөрсөн байна. Nike Air Max 95 хоёр Air зөөлөвчийг ашигласан анхны гутал бүгд гутлын арын хэсэгт жижиг Nike эсвүүшгийг оруулж өгсөн байна. Энэ нь болохоор яалтчгүй лого болон Nike тэмдэг учраас оруулж өгсөөр харахгүй. Анхны хөлбөр нь 25 PSI агарын даралт болон дээд зэсэгт 3M Scotch Light материалыг ашиглаж хийгдчихэ. За ингээд 1995 онд Nike Air Max маань $140 худалдаанд гарч ивчээ. Гарсан даруйдаа залуу үе болон хүүхдүүдийн хамгийн дуртай гутал болж гайхалтай амжилтыг авчирсан байна. Times сэтгүүлээс 1995 оны шилдэг бүтээгдэхүүнийг шалгаруулахдаа Air Max 95-ыг оны шилдэг sneaker загвараар шалгаруулж байсан юм байна. Air Max 95 нь Европ болон Азийн орнуудад ялангуяа Японд маш их зарагдсан байна. Японд зарагдахтаа бүр 2 дахь зах зээл дээр 10 дахин үнэтэй зарагдж байсан юм байна. Air Max-ийн дараагийн загварууд гарснаар энэхүү үнийн хөөсрөл нь арилсан ч тухайн үеийн пүүз борлуулагчдын хамгийн чухал бүтээгдэхүүн байсан гэдэг юм байна. Монгол Garnet 2 гээд Flight Home Site-ийг үн төрөв зардагтай л адилхан. 1997 онд Retro хөлбөр нь гараад Японд өмнөх хөлбөрөөс 2 дахин их зарагдсан байт юм байна. Нэг сонирхолтой зүйл болсон нь Осакагийн ойролцоо байрлах Сакай хотод тухайн улсын анхны пүүсний дээрэм гарсан байна. Өсвөр насны хүүхдүүд төмөр хоолой барин 3 залууруу дайрын бэлэн мөнгө болон Air Max 95 загварын пүүсийг дээрэмд авч явжсэн тохиолдол гарсан юм байна. Энэ Японд хамгийн анхны пүүсний дээрэм болсон юм байна. Монгол ч бас тэгэл пүүсний барин мэр их байсан. Гэтэ миний үед бол гайгүй байсан л да. Гайгүй өнгөтэй өттэй юм байх юм бол тэгэл өмсөлтгөө. Харанхуй болон тойрол алга болдог байлаа. Мөн их Британд Nike Air Max 95 гэмт хэрэгтнүүдийн сонгодог гутал болсон байна.
тухайн үед үнэтэй гутал байсан нь гайхширсан ч 2000 оны дунд үед явуулсан шүүх эмнэлгийн тайланд дурдсанаар Их Британий цагдаа болон өвчтний байгууллагын хамгийн түгээмэл гутлын хээний хоёрт орсон байна. Үүнээс гадна Америкийн хипхоп соёлд маш том нөлөөтэй бүүз юм аа. Air Max 95-ыг дундаа дүрцсэн маш олон рэперүүд байдаг. Тэр дундаа The Game бол бүр хит хитэн дунд нь Air Max 95-ыг дүрцсэн байдаг. Хамгийн алдартай нь 50 Cent-тэй хамтарч гаргасан Hate It or Love It дунд дээр гардаг хэсэг юм аа. За энэ хэсгийг сонсоцгоё. Topu in 95, I'll kill you if you try me for my Air Max 95s. Told Banks when I met him I'm a rider. За энэ хэсэг дээр бол миний Air Max 95-т хүрэх юм бол би чамайг алах болно гэсэн одоо бүх юм ярьж байна. Мөн The Game-ийн Red Nation болон Date дунд дээр дурддаг байгаа. Red Nation гэснээс Red Nation одоо Blood бүлгийн дууштай Blood бүлэг нь Air Max 95-ыг өөрсдийн signature sneaker болгосон бол Creeps бүлгийнх нь Air Max 98-ыг өөрсдийнхөө signature sneaker болгож исэн юм байна. Мөн Gucci Mane бас Breakstone дээр нь Air Max 95-ыг дөрцсөн байдаг юм байна. За ингээд өөр олон дунд дээр шууд болон шууд бусдаараа дөрөлдөгдсөн байдаг юм байна. Энэгүй буузан дуртай одууд болон рэпүүдийг дуртах юм бол Eminem, 2 Chainz, Busta Rhymes, Pedro Star, Warren G, DJ Khaled, Nelly, T-Pain, T.I, Spike Lee, Floyd Mayweather, G.R. Smith, KD, Drake, LeBron James гэх мэтчлэн том том одууд байна. LeBron James нь талбайн гадуур хамгийн дуртай sneaker man гэж хэлж байсан удаатай юм байна. Eminem Air Max 95 дээр limited edition хийж хандвийн event зохион байгуулжсэн бас удаатай юм байна. За одоо Air Max 95 дээр хийсэн collaboration буюу хамтарлуудыг нэг эргэн санацгаая. Nike болон Atmos хамтарч Air Max 95 дээр Animals 2016 онд гаргаж ирсэн юм байна. Nike болон Carhartt хамтраад бас 2018 онд collaboration хийж ирсэн юм байна. Яа энэ өнгө бол маш гоё өнгө харагдаж байна. За дараа нь энэ сарын 18-нд одоо 2020 оны 1 сарын 18 гэсэн үг. Commodus Carcons Nike хамтарч Air Max 95 дээр мөн хамтрал хийсэн юм байна. За ингээд 1995 оноос хойш 25 жилийн турш 10 холд осуудаа худалдаанд гарч 150 гаруй өнгөөр хийгдэж байсан юм байна. Air Max зурлуудынхаа хувьд Air Max 95 нь чухал байр суурь sneaker гэж миний хувьд бодож байна. Юу нь ал надтай ч 100 sneaker юм байгаа юм. Air Max 95-ыг хиндээ зүгээр л Air Max гэдэг байж гад 1999 оны үед 95 гэдэг тоог нэмж өгсөн юм байна. За ингээд ерөнхийд өнөөдрийн бэлтгэсэн мэдээлэл дуслаа. Таалагдсан гэж найдаж байна. Хүмүүс тэгээд Air Max сонирхч байвал 1 гэхээсээ илүүтэйгээр 95, 97 нэг хараад өмсөөд үзээрэй. Авахгүй байгаа бол сонирхоод үзээрэй гэж зүглэе. За тэгээд таалагдсан бол subscribe болон like дараарэ. Сайн share л зүгээрэй гэж хүсье.